Сайн байцгаана уу үзэгчид ээ. Энэ удаагийн бичлэгээр би өөрийнхөө тоглолтод тохиргоо танилцуулна. Тоглолтог тохиргоогоо танилцуулна. Тэгээ бичлэгтээ орцгооё. За, эхнийх нь ийшээ орж байгаад би дандаа энэ нэгт рүү ордог. Яагаад гэвэл ингээд би ингээ 2 3-аараа тоглодог байхгүй юу? Тийм болохоор 2 3 дээр тоглодог болохоор тэгээд дээшээ мээшээ тавьдаггүй. Тэгээд дандаа энэ pick up-ийн доороо ийш нь цагаан дээр тавьждаг. Энэ бол одоо аймар гоё идэв. Зарим нь ингэцэн улаан байдаг та. Ингээ улаан хар байдаг. Гэхдээ би бол цагаан дээр тавьчихдаг. Одоо ингээ хар болгоё гэж бодоод би хар болгоч. Тийм. Тэгээ нөгөө зарим нь ингээд TikTok маа YouTube дээр ингээд тэрээс ингээд тийшээ будлаа гэхэд ингээд дээшээ яваад миний гарсан явдیں۔ Явангуутаа би зүгээр яаж вэ нөө pick up тооцолж байгаад энэ чинь 3x гэж байгаа та. Scar M4 гэж байна бас. M4 гэж байгаа. Энэ биш лээ. А энэ чинь 3x энийг нэмээд дөрвтэй болгочих. Тэгвэл арай явахгүй. Тэгээ явахгүй. Гэхдээ би онсонгүй. Яагаад? Аа тэгээд дараа нь. Тэгээд өөр одоо өөр миний тохиргоонууд компьютер дотор энэ tab дээр нь тавьдаг, BX дээр нь тавьдаг, tab дээр нь тавьчихаар байна шүү дээ. Tab дээр нь тавихаар би ингээд сонин санагдаад байт юм аа. Тэгээд би ингэж үлддэг байхгүй юу? Ингээд. Тэгээд ингэж удаан дараад гарын чинь авах юм бол гараа авах юм бол ингээд болчдөг. Тэгээд дээшээ гараад зааж та. Би штэ одоо нөө нэг Одоо энэ AW байгаа штэ. Энэ дээр 8x хийгээд 6x авч заяа. Тэгэхээр 8x хий. Одоо би танд аймар сонин юм оруулж байгаа. 8x нь ингээд буудаж штэ. Одоо ингээд 6x хийхэд 297 болоод байгаа. Одоо 6x яалаа. Ингээ 297. Одоо тэгээд 8x хийлээ. 297. C 298 гэж харагдсан юм байна. Өөр ч нэг чухал тохиргоо мохиргоо байхгүй л дээ. Одоо зарим нь энэ миний гол ингэж хөдөлдөг ингээ буудаад байгаа. Харин заримынх нь ингээ буудангуут шууд ингэж хэлж ид. Тэгээ цонхонгод 28 гэд. Машины skin би нэг аккаунт дээр танилцуулсан. Тэр одоо 938 хүн үзсэн байлээ. Тэгээд тэрийг одоо 1000 хүрчмээр ах юм байна. Skin гэвэл энэ машин skin байгаа. Энэ машин ингээ skin байна. Өөр тэр машин байгаа. Яг энэ. Ийм хоёр skin тэй байгаа. Ганц хоёр цуц. За, тэгээд маш богинохон бичлэг боллоо. Тэгээд саяны үзүүлсэн хэдэн тохиргоо зүгээр миний чухал гэсэн тохиргоонууд, чухал гэсэн л тохиргоонууд байхгүй юу. За, тэгээд дараагийн бичлэгтээ дахин уулзталаа. Түр баяртай. Лайк болон sub дараарай..